Bolovsrol соёл шинжлэх ухаан спортын яам Bolovsrol 2017 нээлттэй хаалганы өдрөлөг зохион байгуулж олон нийтэд мэдээлэл, зөвлөгөө, үйлчлэл үзүүллээ. Эхний өдөр дээд Bolovsrol-ын салбарын өдрөлөг болсон юм а. За эндээс онцлбол их дээд сургуулиуд нэг дор төвлөрч ирээдүйд эзэмших мэрэгжил суралцах сургуулиа сонгох гэж байгаа хүүхэд залуучуудад үнэтэй мэдээлэл зөвлөгөө өглөө. Тэтгэлгүүдийг илүү сонирхох гэж ирсэн. Би өөрөө мөсийн 1-р курст төгсөж байгаа. Тэгээ 2-р курстээ илүү нэг тэтгэлэг ямар байна тэгээ тэрийг сонирхох гэж ирсэн. Ер нь бол ийм өдрөлгүүд бол байн болоод хэрэгтэй юм байгаа. Хэрэгтэй өндөө хэрэгтэй мэдээлэл олоод авч мэдлэг олж авч чадахгүй зөндөө л олон хүн байж байгаа шүү дээ. Янзын гоё. Өстой хүн шингэсэн бүр нэг хүний бүр нэг юу амин сонд хэрэгтэй. Айгуу гоё таалагдлаа. Энэ онд төгсөж байгаа 10 жилийн хүүхдүүдээ 12 дугаар ингэ төгсөж байгаа хүүхдүүд мэрэгчлээ зөв сонгох. За ялангуяа яг одоо ирээдүйд яг хамгийн хэрэгтэй байгаа мэрэгчлээ сонгох тал дээр одоо судалгаа хийх боломж олсон маш том төгссөн болж байна гэж би хувийн үзэж байна. Тэгээд ер нь ингээ нэг энэ жил их сургуульд орох учраас энэ сургуулиудын мэдээллийг аваад явж байгаа. Тэгээд зээл мэлийн талаар ер нь их сургуульд ороход юу боломжтой вэ тэрийг мэдхээр явж байгаа. Яг бид нар бүх сургууль дээр нь очиж мэдээлэл авах гэсэн шүү дээ. Ингээд нэгдсэн ингээд авчгаараа ямар юм. Манайх нь 12 дугаар ингээд төгсөж байгаа. Тэгээд сургуулиуд дээр ийм явуулсан сайхан байлтай байна. Тэнийг орцоод явж байна. За мөн түүнчлэн ихтэй сургуулиудын багш оюутнууд олон улсын уралдаан тэмцээнд амжилттай оролцож эх орныхоо нэрийг таниулж байгаа шинжлэх ухааны ололт технологийн амжилтаа харуулсан бүтээлүүдээрээ үзэсгэлэн гаргалаа. Хамгийн сүүлийн үеийн бахархан мэдээлэл бол Монгол Улсын их сургуулийн эрдэмтэн багш судлаач оюутнуудын бүтээсэн анхны Мазаала нэртэй хиймэл дагуул 2017 оны 6 дугаар сарын 4-ний өдөр Америкийн нэгдсэн улсын Флорида мужидх Кеннедийн сансрын төвөөс амжилттай хөөрсөн үйл явдал билээ. Тэгвэл энэхүү сансрын хиймэл дагуултай энэ өдөр танилцах боломж бүрдсэн юм а. За энэ болохоор яг Монгол инженерээр болж байгаа хамгийн анхны хиймэл дагуул. Зарим хүмүүс жоохон андуураад байж магадгүй. Түрүүхэн нэг хиймэл дагуул хөөрлөө гэж яриад байсан шүү дээ. Тэр бол яг Монгол хүний гараар бүтээгдсэн ид бол биш. Харин энэ бол яг мөн их сургуулийн 3 багш нар яг Япон улсад очиж хийсэн юм байна. Энийг одоо хөөрөхийн давуу юу вэ? Ямар За ерөнхийдөө Монгол улсад хиймэл дагуул яг өөрсдийн хийсэн хиймэл дагуул бол байдгүй. Дандаа бусдын хийсэн хиймэл дагуулыг түрээсэлж юм уу ингэж ашигладаг. За энэнийг ингэж хийснээр дараа дахиж өшөө том хиймэл дагуулуудыг хийх үе тааллыг нээж өгч байгаа. Ингэснээрээ болохоор ингээд холбоо харилцаа одоо тандан судалгаа ч юм уу тиймэрхүү юмнуудыг хийх боломжтой болж байна. За Мазаала хиймэл дагуул сар орчмын дараа олон улсын сансрын станцаас салж өөрийн тойрог замд орон үүргээ гүйцэтгэж эхлэх юм а. Ингэснээр 400 км өндрөөс нэгтршил сайтай камераар сансраас зураг авч 100 метрийн наривчлаар их дэлхий Монгол орныхоо зургийг хэсэгчлэн илгээнэ. За ийхүү ойхерийн төмөр, эрэл хайгуул, цасцууд, шуурга, үер зэрэг байгалийн гамшигын мэдээллийг урьдчилан мэдэх боломжтой боллоо. Энэ нь гамшигын эрсдлийг бууруулах үнэлж баршгүй үр өгөөчтэй юм а. За энэ мэт ихтэй сургуулиудын дэлгэн тавьсан бүтээлүүд олонний анхаарлыг хамгийн их татаж байлаа. Сургуулийнхаа дэргэд мах сууны хамгийн сүүлийн хасаа битсэн үйлдвэртэй. За тэр үйлдвэрт бол хүнс болон мах бүх төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж худалдаанд оруулж байгаа. За тэгээд бид бол үйлдвэрт байгаа тоног төхөөрөмжүүдийг жижиг хэлбэрээр яг одоо ингээд ажилтдаг. Жижиг макет байдлаар хийгээд энд танилцуулж байгаа. Эрдэмтэн багш нар оюутан залуучуудын бүтээсэн энэхүү бүтээлүүд нь дээд боловсролын салбарын хөгжил, хүрсэн түвшин, дэлхийн хэмжээний сургалтын стандарт, сургалтын чанарыг харуулж чадж байна гэж дүүнэх хүн олон байлаа. Би өөрөө шинжлэх ухааны технологийн сургуулийн 1-р курсын оюутан байгаа. Тэгээд энд бас жоохон шинэ гарсан оюутнуудын бүтээлүүдээс мэдэж ирсэн бол цаашаа. Одоо нэг сурагч эсвэл оюутнууд хийсэн өөрийнхөө бүтээлээ ингээд танилцуулсан гэдэг аюу хүмүүст одоо Монгол орнд ямар хөө байгаа бэ? Одоо тиймхүү юу үйл үйлчлээ л да аюу ач холбогдолтой. Өнөөдөр үүгээр явж байхад бол бид хоёр өөр эргэжтэйчүүд тийм болохоор цэглэлтэй эхлэх таалагдсан. Бидээсээ ер нь хараад тэгээд явж байхад бол яг өөрсдийнхөө мэрэгжлийн дагуу бас зүйлүүдийг жоохон судалж харлаа. Энд ихтэй сургуулиудаас гадна дээд боловсролын шинжлэлийн төсөл
боловсролын зээлийн сан, зээлийн үйлчлэгийг газар дээр нь шуурхаа олгох банкуд, боловсролын үнэлгээний төв, боловсролын магадлан итгэмжлэх үндэсний зөвлөл, нийслэлийн боловсролын газар, мянган инженерийн төслийн баг гээд дээд боловсролын салбарт хамаардаг бүх байгууллага төвлөрөн салбарынхаа хөгжил, хүрсэн түвшнийг таниулан сурталчдах, зөвлөх, үйлчлэх чиглэлээр ажиллалаа. За энэхүү арга хэмжээг ихтэй сургуулиудын консорциум хамтран зохион байгуулсан юм а. Сургалтынхаа чанар, судалгааны чанарыг одоо үндэсний хэмжээнд авч явахаас гадна олон улсын хэмжээнд нэр хүндтэй болгох ийм зорилго тавьдаг. За энэний нэг алхам бол энэ үндэсний хэмжээнд магадлан итгэмжлэгдсэн хөтөлбөрүүд олон улсын хэмжээнд магадлан итгэмжлүүлэх зорилго тавиад ажиллаж байгаа. Тэгэхээр өнөөдрийн байдлаар бол гишүүн сургуулиудаас 10 орчим хөтөлбөр олон улсад магадлан итгэмжлүүлчихсэн. Одоо нэг 20 орчим хөтөлбөр магадлан итгэмжлүүлэхээр бид нар хамтран ажиллаж байна. Тэгэхээр Монголын ихтэй сургуулиудыг төгсөгч маань олон улсад магадлан итгэмжлэгдсэн чанарын тэмдэгтэй баталгаатай дипломыг авах боломж нэлээд бүрдэж байгаа. За боловсрол соёлын тухай спортын яамнаас бол юуны өмнө 4 их сургуулийг Азийн шилдэг их сургуулийг жагсаалтанд оруулах гэсэн ийм зорилго тавиад ажиллаж байна. Тэгэхээр бид зөвхөн 4 гэдэг тоогоор хязгаарлах биш, аль болох бүгдийг одоо дэлхийн шилдэг их сургуулиудын шалгуур үзүүлэлтүүдийг бүгдээрээ хангаж хамтарч хөгжих, хамтарч ажиллах ийм зайлшгүй нөхцөл шаардлага байна. Ийхүү эхний өдөр дээд боловсролын салбарын нээлттэй өдрөлөг амжилттай болж олон нийт хэрэгцээтэй мэдээлэл үйлчилгээгээ авсан бол дараагийн өдөр нь сургуулийн өмнөх болон ерөнхий боловсролын салбарын үзэсгэлэн болсон юм а. Бид одоо суралцагчдын манай ажилтны салбар, үйлдвэр үйлчлэгээний салбарт ажиллагчдын одоо дийлэнх хувь нь 70-80% нь бол угаасаа үндэсний одоо ихтэй сургуулиудад төгссөн мэрэгчлэнүүд ажиллаж байгаа. Тэгвэл гэхдээ бид энэ олон улсын дэлхийн шилдэг боловсролоос хасрахгүй тул олон төрлийн арга хэмжээнүүд авч байгаа. Хөрсөн төвшингийн хувьд ярих юм бол ер нь манай ихтэй сургуулиудын гадаадын ихтэй сургуулиудтай харьцуулж харъя гэх юм бол хоёр дээр нөх нь хоёулаа Монголд одоо 2 жил сурсан хүмүүс үргэлжлүүлээд гадаадын хамтын ажиллагаа ихтэй сургуулиудаа үргэлжлүүлэн сурж байна. За манайд одоо бакалаврын төвшнээр бэлтгэгдсэн оюутнууд маань үргэлжлүүлээд гадаадын олон улс орнд одоо магистрийн зэрэгээр сурж байна. Засгийн газрын үйл ажиллагааны мөрөө хөтөлбөр бидний 5 чиглэлийн зорилт тавьсан. Ерөөсөө манай одоо Монгол шиг энэ цөөхөн хамт ийм олон сургуулиуд байгаа. Тэгэхээр энэ сургуулиудын үйл ажиллагааны үр дүн яг хөтөлбөрийн зах зээлийн эрэлтэд баримжаасан байдлаар нийцүүлэхээр бид нар суралцгааны үр дүнгээ урьдчилан тодорхойлдог тийм үр дүн суурилсан боловсрол гэсэн хөтөлбөр боловсрол гэдэг сургуулиудын үйл ажиллагаа бүгд тийшээ чиглэсэн. Өөрөөр хэлбэл бодит үйл ажиллагааны чадамжтай мэрэгчлэн бэлтгэх чиглэлд ажиллаж байна. Дараагийн асуудал нь бид нар ихтэй сургуулиудыг энэ улс орны хөгжилд нийгэмд маш тодорхой үүрэг оройлтой манлайлагч байгаас гэдэг чиглэлээс нэлээд их харж байгаа. За энэ чиглэлээр одоо судалгааны их сургуулиудыг хөгжүүлэх, өөрөөр хэлбэл тэр ихтэй сургуулиудын багш нарын хийсэн шинэ бүтээл, оновчтой саналууд, инновац одоо шинэ бүтээгдэхүүнүүд шууд үйлдвэрлэлийн салбарт үйлчилгээ рүү нэвтрэх ийм бодлогуудыг бол баримталж байна. Энэ бүхнийгээ үнэлж дүгнэх хамгийн одоо гол асуудал бол чанарын үнэлгээ. Тэгэхээр бид нар альва зүйл нэг жишг стандарт гэж зүйл багсаа. Тэгэхээр ихтэй сургуулиудын үйл ажиллагааг стандартад суурилсан тийм чанарын хэмжээ үнэлгээтэй болгох чинь. Өөрөөр хэлбэл аль сургууль төгссөн хүн байлаа гэсэн нэг жишг нэг ижил үзүүлэлтээр хянагддаг. За тэргээр нь хэмжигдэх ийм л одоо систем рүү хэмэлж явж байна. За сургуулийн өмнөх болон ерөнхий боловсролын салбарын нээлттэй хаалганы өдрөлийн гол оролцогчид нь цэцэрлэг сургуулиуд багш сурагчид байлаа. Сэлэн аймгийн Мандал сумын эко сургуулийн багш сурагчид туршлага солилцоогоор иржээ. Байгаль орчин мэдээлэл судалгааны албатайгаа хамтраад 100 хараа хотоос хэрэг болгож морилон ирж тийм ээ хүүхдүүд багш нарын төлөөлөлтөөр оролцож байна. Оролцож байгаа гол учир зорилго гэвэл эко сургууль гэхээр үнэхээр мод цэцэг тарьдаг сургууль гэж бас нэг хэсэг нь ойлгоод байгаа. Мод цэцгээ тарихын хувьд тарьж байгаа. Энэний цаана мэдээж хэрэг тогтвортой хөгжил олон улсын эко сургуулийн сүлжээнд элснээр энэ их төдхийгээ хайрлах цаашлах юм бол ерөнхий боловсролын сургуулийн энэ хөтөлбөр доторх хүн байгаль, хүн орчин, биологи, хим, физик гэсэн энэ хичээлүүдийг өнөөдөр яг энэ тогтвортой хөгжилтэйг уялдуулаад хичээл сургалтыг бодит амьдрал байгальтай холбоод ингээд үйл ажиллагаа явуулж байгаа ийм сургуулийн нэг юм байна. Улсын олимпиадад манай сургууль усан цагаараар
усад тэргүүлчихлээ. Энэ тэргүүлсэн бүтээлээ бид төсрөөт энэ чинь ингээд үзэглэн байдлаар гаргаж байгаа. За энэ бол 2016-аас 17 оны хичээлийн жилийн техник технологийн улсын олимпиад тэргүүн байр эзэлсэн алтан бүтээл, алтан медальтай 12-ийн В ангид сурагч, од 2-ын бүтээл. Энэ бүтээл маань мөн тус сурагчийн бүтээл. Улсад мөнгөн медаль авсан. Энэ хоёр бүтээл маань улсад тоосоо өргөсөн хоёр бүтээл маань. Энэ болохоор аймгийн олимпиадын тэргүүн байр эзэлсэн одгүй сурагчийн бас бүтээл маань байгаа. Тэгээ манайх ерөөхдөө техник технологийн олимпиадаар аймагтаа ерөөхдөө байнга тэргүүн байрт эзэлдэг. Манайх 2014 оноос ерөөхдөө эко сургуулийн хөтөлбөрт хамрагдсан байгаа. Эко сургуулийн хөтөлбөрт хамрагдаад мэдэх манайх бүртгэлийн гэрчлэгээ авснаас хойш толгой алхамт менежментийг ерөөхдөө доктортой хэрэгжүүлэгч сургуулаа шалгараад 2017 оны 4-р сард бид хүрэл гэрээгээ хүртэж авсан байгаа. Энэ сурагчдын маань бүтээл эдгээр болохоор ингээд энэ бүтээлүүд маань ерөөхдөө цаасаар хийсэн юм бүтээлүүд байгаа. Сурагчдын маань бүтээлүүд нам бошоо танилцуулгоор за тийшээ болоод манай сурагчдын ерөөхдөө техник технологийн олимпиадад эзэлжсэн загварын бүтээлүүд ийшээ өнгөт хаачилбар гэх мэтчлэн Монголын уламжлалт арга аргачлалыг харуулсан юм бүтээлүүд байгаа. Өдөрлөгт тусгай цэцэрлэг сургуулиуд оролцож сургалтын онцлог, арга барил, сурагчдын бүтээлээ дэлгэн танилцууллаа. Нийслэлийн 63 дугаар сургуулийн сурагч улс болд усан дээр зураг зурах туртай бөгөөд үзэсгэлэнгээ тун удахгүй гаргах төлөвлөгөөтэй байгаа юм байна. Одоо би усан дээр зурдаг зургийг зурж байна. Эцэг зурах дуртай. Өөр ямар зураг вэ? Өөр бас хээ зурах дуртай. Энэ болохоор Турк улсын үндэсний урлаг буюу энэ усан дээр ингээд бодгонуудаар ингээд дүрс үүсгээд тэр дүрсээрээ төрөл бүрийн гоё янз бүрийн зураг тэрийгээр ингээд одоо цаасан дээр болгож үзүүлнэ. Гэхдээ манай хүмүүс энэ зурлалыг бол үнэхээр айгүй сонирхдаг. Яа тэр харахад айгүй амархан юм шигтэй. Тэгсэн мөртлөө айгүй хурдан ингээд нүдэн дээр ингээд бүтээл болгохоор айгүй онцлог байгаа. Мөн сонсголын болон оюуны бэрхшээлтэй хүүхдүүд ч амжилттай суралцж төгсөөд ажлын байртай болох цаашид хинээс ч хараад бус амьдралаа аваад явах чадварыг ерөнхий боловсролоор олж авч байна. Одоо энд бол одоо технологийн хичээл дээр одоо сувсаар хийсэн болон хүүхдүүдийн оюутан зүйлсүүд байж байгаа. За энэ манайх өсчин болон гоо сайхны хичээлүүдээр одоо ингээд бас хүүхдүүдэд тодорхой хэмжээгээр мэрэгшил одоо олгох зорилгоор явагддаг. Ер нь одоо сонсголын мэрэгшилтэй хүүхдүүдийн нэг онцлог бол гарын айгуу авьяастай байдаг. Тийм учраас зургийн дугуулангийн зургийн хичээл дээр ингээд зурсан зургуудаараа ингээд үзэсгэлэн гаргадаг. Миний хүсэл гэсэн одоо үзэсгэлэн бол ингээд жил дараа л манай Дашнанд багш явуулд юм байна. Тэгээ одоо тэр үзэсгэлэнгийн нэг хэсгийг ингээд өргөлж өстө. Өнөөдөр гончны бүгэд хүүхдийнхийг бүр тухайлан оролцуулж байгаа юм байна. Яг оюуны бэрхшээлтэй хүүхдийг сургууль төгссөн дараа яах вэ гэдэг асуудлыг шийдвэрлэснээр бид нараас олон нийтэд сурталчиж байна. Өнөөдөр бид нар 9 дугаар төгссөн бэрхшээлтэй хүүхдүүдийг мэрэгжлийн сургуульд оруулах ажлыг 10 жилийн сургууль дээр хийж аглах ангиудаар одоо зочид буудлын үйлчлэгч, тогооч нарийн бов, оюутал эскүүр, гоо сайхны өсчин гоо сайхан гэсэн 5 мэрэгжлэр хүүхдүүдийг сургаж байгаагаа бас хэлгээд таатай байна. Одоо яг дөнгөж сайхан зочид буудлын үйлчлэгчийн анги нээгдлээ. Намар бид нар эсэлтээ авах чинь. Тэгээ энэ хүүхдүүдэд зориулаад бид нар орчныг маш сайн төгшүүлж өглөө. Манай сургуулийн орчин бол бас дэлхийн жишгт хүрээд байгааг бас ирсэн хүмүүсээс онцолж өгж байгаа. Тэрүүгээр онцлог орчныг төгшүүлэхээс гадна бид нар бас ажиллаж байгаа 94 залуу багш болсон хүчнүүдээ энэ хүүхдүүдтэй ажиллах арга барил их сайн сургаж өгж байгаа. Энэ хүүг Жахлан гэдэг Чингэлтэй дүүргийн Ататүркийн нэрэмжит 5 дугаар сургуулийн сурагч. Техник технологийн дүүргийн болон улсын олимпиадад амжилттай оролцдог олон сурагчийн төлөөлөл юм а. Загварын маань төрлөө 4 ангилдаг. F1 гээд тасалгааны F2 гээд хурдны загвар, F3 гээд копи, F4 гээд радио удирдлагад загвар оролцдог. Тэгээд манай энэ ихэнх загвар маань бол F2B гээд уран нислэгийн загвар байгаа. Моторны маань хувьд бол 7.5 куб, 4 куб, 6.5 куб, 5 куб гээд моторын ангиллал маш их байдаг. Моторынхаа куб маань ихсэх тусмаа одоо байдаг. Онгоцны маань хэмжээ давхар ихсэж идэг. Улаан үдэд оролцсон яг гээд онгоц байна. Одоо сая манайх дүүргээс 1-р байр, 2-р байр, 4-р байрыг авсан. Тэгээд юунаас нийслэлээс 1-р байр, 7-р байр, 8-р байрыг авсан. Байгалийн ухааны сургалтууд ерөнхий боловсролын сургуульд хэрхэн ордог?
Техник технологийн чиглэлээр сургалтын хөтөлбөр арга барил ямар дэвшил гарсныг багш сурагчдын бүтээлүүдээр гаргасан үзэсгэлэн харуулж байна. Манай бүтээл болохоор ингээд F1 гэсэн багжаа хийж байгаа. Энэ багж нь болохоор нийтдээ 18 төрлийн туршилт их боломжтой. Үүнээс бид манай сургууль сонгож аваад одоо хүчний нийлбэр гэсэн тийм туршилтыг сонгож аваад үүн дээр батлаж харуулж байгаамаа. Одоо жишээлбэл альва нэгэн зүйлсийг одоо 2 хүн байлгад хоёр талаас нь татхад нийлбэр хүчийг гардаг да. Тэр хүчийг одоо тайлбарлаж байна гэсэн. Одоо жишээлбэл энэ дээр тайлбарлахад доошоо 1 ньютон хүчээр энэ багжаа заавал 1.7 ньютон хүчээр одоо ингээд хоёр чи ингээд хүчтэй гэхэд нийлбэр хүч нь одоо ийшээ байлаа гэхэд энэ эсрэг гээд тэнцвэр үсгээд эсрэгээрээ одоо ийшээ үсэж байна гэдгийг тайлбарлаж байна гэсэн. Одоо жишээ 0.7 энэ бол 1 байлаа гэхэд 0.7 одоо нэг параллелограммын дөрмөр болоод нийлбэр хүч 1.2 гэдгийг батлаад байна гэсэн. Бид ерөнхийдөө физикийн хичээлдэр туршилтуудаа дандаа хичээлээ дандаа туршилт маягаар явуулдаг. Тэгээд туршилтандаа гарын дорх материалыг бас хэрэглэхийг ирүүлдэг байгаа. За одоо та бүхэн танилцуулах байгаа туршилт болохоор ямар жимс ногоонууд цахилгаан хэлэхэд дамжуулдаг вэ гэсэн туршилт байгаа. За ингээд туршилтаа эхлэе. За хавчаараа зис юунда ингээд хавчаад өгнө. За ингээд энэчнээс ингээд дуудах хэрэгтэй. За ерөнхийдөө бол энэ байгаа жимс ногоонууд маань ерөнхийдөө бүгдээрээ цахилгаан шиг дамжуулна. Ягаад гэвэл эдгээр жимсний агуулмжуудаа хүчил давс агуулгддаг учраас эдгээр юу цахилгаан шиг дамжуулдаг юм аа. Энэхүү робот нь болохоор цагаан зураас дагдаг. Яаж дагдаг вэ гэхээр энэхүү төхөөрөмж одоо сенсор гэж байгаа. Хар гэрэл нь болохоор хүний бие нүдэнд харагддаг. Одоо нэг тийм гэрэл ялгаруулдаг. Ямарваа цагаан зураас нь болохоор одоо гэрлийг сайн тусгаж ойлгодог учраас одоо энэхүү цагаан лед нь болохоор хар гэрлийнхаа одоо ойлтыг одоо дагаж бидний энэхүү одоо хавтан шингээсэн компьютерийн одоо кодыг одоо уншуулад дагаж явж байгаа. Миний дараагийн бүтээл болохоор энэ та бүхний сайн мэдэх одоо Солонгос кино янз бүрийн юм гардаг мөрөдө тоглоомны одоо эргүүлдэг тоглоом байгаа. Энэхүү тоглоом нь болохоор бидний зугаатай одоо хөгжилтэй гэх юм уу тийм хүм маягаар бийцсэн байгаа. Яаж тоглох вэ гэхээр зарчмын нэсвэрнгээ та аль нэг гэрлийг сонгоно. Үүний дараа сонгосон гэрлийн дараа энэхүү төвшийг дарсны үндснээс одоо эргэлдээд яг өөрөө чинь тарсан одоо мөрийгөө тавьд юм уу аль нэг ямар нэг бооцоо тавьж болно. Энэ талаараа их ашигтай байгаамаа. За миний энэхүү бүтээл болохоор график дизайны амны орон сууцны макет байгаа. Энэ макетыг болохоор би заримны модоор хийсэн байгаа. За энэ заримны мод нь болохоор нийт 5000 заримны мод орсон. Тэгээд 4 сарын хөдөлмөр орсон байгаа. Ерөнхий боловсролын сургуулийн нээлттэй хаалганы өдрөлгт оролцсон өөрсдийн бүтээлээ дэлгэж тавьсан үеийн найзуудаараа сурагчид бахархаж байгаагаа хэлж байна. Сургуулиудын сургалтандаа ашигладаг лаборатори, сургалтын хэрэглэх түүнүүдтэй танилцсан эцэг эхчүүд ч мөн адил талархаж байгаагаа илэрхийлж байсан юм а. Ерөнхийдөө нэг өөрсдийнх нь бүтээсэн нэг одоо технологийн сургуулиуд бол өөрийнх нь одоо гаргасан зүйлүүд бүтээлүүд нь тэгээд айгүй мундаг юм байлээ. Тэгээд тийм олон улсаас ер нь бол медаль авсан амжилтууд нь ер нь олон байл. Ер нь бол сайн юм байл. Нэг дор ингэж бөөндөө ирж иймэрхүү маягаар олон түмэнд таниулж байгаа нь авууштай. Тийм үйл явдал боллоо гэж бодож байна. Хаад сурсан тий? Монголдо бол бүрэн боловсролын эзэмшээ сурч болно. Би ч мэдлээ Монголын нэг сургуулийн боловсролын эзэмшээ төгссөн багш өнөө нэг жишээ байж тээ. Боловсролын үзэсгэлэнгийн бас нэг ач холбогдол нь энд хүүхдэд дагуулж ирсэн эцэг эхчүүд нэг дороос цогц үйлчлэлийн авах боломж бүрдүүлжээ. За онцлбол сургалтын чухал хэрэглэгдэхүүн болох бага дунд боловсролын сурах бичигтэй танилцаж, худалдаж авах боломж олгосон байна. Худалдааны номыг сурах бичигтэй андуурч авах үг хэллэг найрлагын алдааг нь шүүмжлэхдээ сурах бичигтэй холбон харлуулах тохиолдол байгааг ч албаныхан хэлдэг. Тиймээс Монгол Улсын төр, Монгол Улсын засгийн газраас бага дунд боловсролын салбарт баримталж байгаа бодлогын дүнд олон шүүлт дамжин хэвлэгдэж байгаа жинхэнэ сурах бичгүүдийг энд дэлгэн үзүүлжээ. За мөн түүнчлэн Монголын оюутчдын холбоо сурагчийн дүрмд хувцсны чанар стандартыг сурталчлан хөнгөлөлттэй үнээр худалдаалж байсан юм а. Сурах хишгүүдээр нээлттэй үйлдвэрлэлд оролцож байна. Бас орос хэл болон англи хэллүүдийг CD-тэй гаргасан байгаа. Сурах хишгийг ийм CD-тэй гаргасан байгаа. Энэгээр давуу чанар давуу байгаа. Монголда боловсруулсан материалаараа 40% ноос наагууламжтай хүүхдийн биед эрүүл мэндэд сайн гэсэн материалаар үйлдвэрлэж байгаа. Тэгээд чанартай чанаргүй гэдэг ойлголт нь болохоор эдийн засаг хямрснаас болж
нөгөө нэг гаднаас хятадаас бас нэг айгүй тийм чанаргүй хувцсуудын захаар ч юм уу те худалдааны төвүүдээр борлуулдаг. Тэр хувцснуудыг авч хэрэгснээс болсон юм болов уу гэж боддог. Тэгэхээр бусад компаниудын хувцс нь ижилхэн Монголда үйлдвэрлэсэн наасны агуулмжтай хүүхдийн эрүүл мэндэд сайн тийм материалаараа бол хийгддэг байгаа. Сүхбаатар дүүргийн 69 75 дугаар цэцэрлэг маань энэ одоо хүүхдийн сургалтын цөм хөтөлбөрийг хэрэгжүүлэх зорилгоор сургалтынхаа хөтөлбөрт одоо тусгаж хүүхдүүдийг урлагаар хөгжүүлэх ийм одоо сайн туршлагаа түгээн дэлгэрүүлж байгаа. Урлагаар хүүхдүүдийг одоо ихэл одоо урлан бол хүүхэд өөрөө хөгжих хэмнэлээр хөгжих онцгой орчинд байх ёстой гэж үзэж байгаа. Тийм учраас зургийн урлан, зохион бүтээх урлан, баримлын урлан, одоо тэгээд жүжигийн урлан, шигтгэлийн урлан бол олон төрлийн ийм үйл ажиллагаар хүүхдүүдтэй сургалтын чиглэлээс гадна ийм үйл ажиллагаагаар сургалтынхаа үйл ажиллагааг бол явуулж байгаа. Энэ ихэд бол баримлын урлангаар хүүхд бол янз бүрийн баримлаар одоо бүтээлүүд хийдэг. За ийхүү нийслэлийн төрийн болон төрийн бус өмчийн цэцэрлэг, ерөнхий боловсролын сургууль, ихтэй сургуулийн харьяа ахлах сургууль, тусгай болон спортын лаборатори сургуулиуд, яамны харьяа боловсролын үнэлгээний төв, боловсролын зээлийн сан, насан туршийн боловсролын төв, боловсролын хүрээлэн, багшийн мэргэжил дээшлүүлэх институт болон нийслэлийн боловсролын газар, мөн дүүргийн боловсролын хилцүүд, олон улсын болон иргэний нийгмийн байгууллагууд оролцлоо. Монгол улсын төр, Монгол улсын засгийн газраас боловсролын талаар баримталж байгаа бодлого, хөрсөн түвшин, хөгжлийн чиг хандлагатай танилцах боломж олгосон нээлттэй хаалганы өдөрлөг нь сургуулийг хүний хөгжлийн төв болгох, стандартад суурилсан боловсролын тогтолцоо бүрдүүлэх, оюутан сурагчид хүүхэд багчуудын авьяас чадварыг нээн хөгжүүлэх, эрүүл, аюулгүй амьдрах чадварт сургах, үндэсний соёл уламжлалыг эзэмшүүлэх, дэлхийд өрсөлдөх чанартай мэрэгчлэн бэлтгэх гээд боловсролын салбарыг бүхэлдэн тавьдаж өөр өөрсдийн дүнэлтээх боломж олгосноор онцлог үйл явдал болсон юм а.